За зүгээр таахсан шүү дуула. Танаас түрүү нэг сонирхолтой асуулт. Юу асуугаад байлаа? Аа, онгод улчаад улаач гэж юу? Улаач тэнд одоо яг тэр ямар үйл явдал яг тухайн цагаар үйл. Улаач яаж сонгодог вэ гэж. Ер нь яг юу болсон? Эхлээд онгод болгох гэдэг хүү. Эхлээд онгод болгох. Би жатгатаа өгсөн юм а яг үнэн хэлэхэд. Тийм учраас шулуун онгодын замналгүй. Хэдийгээр үүлийн дэнсээгээр онгод болох тавилангаа нээчихсэн ч гэсэн тэ нөгөө чатгаа хариулаж нөгөө нэг нэрээ цэвэр үхээгүү гэдгээрээ нэг 20-ны ялтай 60 жилийн ялтай үхчихэж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл чатгаа арилгаагүй буюу нэр цэвэр үхээгүй бүдэр эрлэгдэр байдаг дэнсээ байгаа юм. Ойлгож байна уу? Тэгэхээр нэг амтны дургуу хүргэсэн л гэсэн үг шүү дээ. Эрлэгдэр очиход дараа элегт очоод тэр дэнсээ гарч ирнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл чи жатхтаа өвчихсэн байна. Ямар амтныхаа дургуй хөргсөн тэрийгэ тайл гэдэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу. За тэгээд тайл хоёр зам өгч байгаа юм бол да. Удамт нь гүйж туслах уу? Аа эрлэгт гүйж туслах уу гэд. Тэгэхээр надад сонирхолтой юм болохоор би эрлэгт гүй гэсэн юм л да. Ягаад гэвэл миний одоо эрлэгт гүйж одоо сүнс хурааж өгсөний төлөө эрлэг одоо тухайн хүний одоо зовлон зүтгүүрийг хөнгөвчилж өгнө гэсэн үг шүү дээ. Тэр удамхны надад чатга хийж одоо надад дургуугаа илэр хийсэн. Тэгээ би эрлэгдэхгүй вэ. Хамгийн гол нь тэндээс олж мэдхийг хүссэн гэх юм бол ертөнцийн зүй тогтол байсан юм л да. Хэдийгээр бөө болоод таних мэдээд сургаад байсан ч гэсэн өөрөө туулна гэдэг өөр хэрэг. Тэг юм бид яг онгодын нөлөөгөөр ертөнцийн зам яаж иргэд байгаа юм бэ гэдгийг ойлгохын тулд эрлэгт эхлээд сүнс цуглуулагч болсон л да. Тэгээ нэг 60 жилийн оноосон хугацаагаа туулваа. Ястаа. Сүнстэй бүхнийг л түүдэм байлээ. Тэгээ өвчлийн тухай бүрэн ойлголттой болж байгаа. Гэт ирэхээр нөгөө амьдралын янз бүрийн дэми бодлууд. Өвхөлд гарвасах, өвхлээ сайх, өвхлийг зэвүүцэх, өвхлийн шаардлагыг унгах гэсэн тэр сэтгэл зүйн засараад. За тэгээд онгод болвоо. За ингэ тэнгэрийн орон зайд суралцах. Өөрөөр хэлбэл хүний биед буу хүнийг хөтлөх, шахах гэдэг өчнөө юм сурдаг байхгүй юу онгод болохоор. Тэр хугацаа нэхээ. Гэхдээ эрлэгт гүйж явахтаа бараг дүүргэсэн учраас төд удалгүй. Бараг дагуул онгод ороо эхлээд гүйж байгаа. Өөрөөр хэлбэл бусад онгодыг ажиглах зуураа өөрөө сурах хугацаа чинь дараг бол онгод гэдэг байхгүй юу? Нарийн давал. Дагалтан суралцагч. Дагалтан суралцагч нар байхгүй юу? Өөрөөр хэлбэл бүрэн чаддаг байвал толгой онгод. Тэрийг одоо бусдад жишиглэн үзүүлнэ гэсэн үг шүү дээ. А дагуул онгод гэдэг бол дадлагын оюутан байхгүй юу? Тийм шүү дээ. Ойлгож байна уу? За дагуул онгодоор баахан гоовэ. Тэгэхэд яван гөрөн болгоо. Яг би яг яван гөрөний үед анхны онгодын гүлтүүдэ хийж исэн. Тэр хүртэл бол яг их Монголын сүүл үеийг би мэддэггүй. Ерөнхийдөө анд нөхөд одоо нөгөө эрлгийн дэнсэндээ нөгөөд хэдийгэл тасаж явж байгаа. Өө тийм үү чи үгчгүй. Өө бүртөө чи үгчгүй гэд. Нөгөө бүтээсэн бүтээлээ тасаж авч ясны хувьд бүх үйл явдлыг нэг дэнсэлж байгаа үед нь ажичихсан учраас тэр үеийг болгоо далдын ажиглагч хэлбэртэй. Дүгүргсэн. Тэгээ Ян гүрний үед яг биеэр хамт гүйж. Тэгээд эрлгийн дэнсийн эрлгийн үйлэнд шогшиж явах үед голчуу одоо монголоор гэсэн үг сүгэл ингэ хаа хамаагүй явж ирсэн. Томлол та хамаагүй. Ха хамаагүй. Эрлгийн дэнсээ чинь за юу гэмээр юм бэ? Төрөл байдгийг. Өөрөөр хэлбэл би сумны шарахаар хөксдөг цуглуулдаг байхгүй. Тэгэхээр туулаа их түүн, шовуу их түүн. Тэр нь илүү олон байдаг. Яг миний одоо дааж авсан ажил бол сумны шарахаар хөксдөг түүн. Тэгэхээр баатрууд маань ихээр орж ирнэ. Дайчд их орж ирнэ. Дайчд ихээр орж ирнэ. Тэгэхээр амиа хорлодог хүмүүсийг төдөг байсан. Тий. Яг эхний 15 жил амиа хорлогсдог гүйжсэн. Тэгээд ял хөнгөрөөд тэгээд өөр тэнд бас танин мэдэж бусад өвчлүүдийг судлах зорилгоор дараад нь сумны зэвэр төөж эхэлсэн. Амиа хорлогчдын хувьд бол тэр үед харцангуй цөөхө. Гэхдээ амиа хорлодог загас хүртэл байдаг гэдэг сонирх. Ургамал хүртэл байдаг гэсэн шүү дээ. Ургамал хүртэл байдаг. Өөрөө өөрийгөө алдаг. Тэгэхээр амиа хорлох үзэгдэл буюу нөгөө чингээ өөрөө устгах үзэгдэл бол бүх амьтны хувьд байдаг юм байлээ.
Яг миний сэтгэл зүйн нөгөө хамгийн ихний гэмтэл бол би өөртөө ихтгэл муутай. Тэгээм нөгөө цэник унамхан шинжтэй амьдралын шантарл нөгөө соривноосоо үүсэлтэй. Тэгээм одоо юу гэдгийг танаа цагаарч байна. Гутрамтхай амтан байсан болохоор эхлээд эрлэг бол заавал миний тэр орон цаг засна гэд энэ гутрахын үзэгдлийг ойлгуулахын тулд эхлээд амиа хорлогчдыг цөөн жилээр түлгэсэн. За тэгээд нэр үнэхээр гутрах хэрэггүй байх гэсэн ойлголтоо авсны дараагаар би сумны зэвэр одоо үхэх стыг түүж эхэлсэн. Өөрөөр хэлбэл бусдын хорлолоор гэсэн үг шүү дээ. Тэгээд тэд нэрийн нэсэлгээнд явж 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 байгаад за тэгээд тэнгэрийн орон дагуулангод болвоо. Тэгээ дагалтан сурагч яах вэ? Но дөрвөн иргэнийхээ өмнө нь өөр дээрээ залдаг байсан нөхдүүдийнхээ дагуулангод болж өгөрөн шүү дээ. Удмынхныхаа. Манай юу чинь тэгээд онгодын ертөнцид хайцсан шүү дээ. Онгод хэрийн онгод. Хэрийн онгод бол хайцсан шүү дээ. Би бүр дахиж уучраагүйгээ боддоо. 500 жил. Тэр ёстой өвэйг онгод ашиглаж ашиглаж байгаа та нар овоо би болонгод хайцсан байхгүй. Өөр үүлэн зүггүйгээд одоо чиглэл солигдсон юм шиг байгаа. Одоо удамдаа явж байгаа яг тийм. Одоо яг төлөвлөгөөний явах. Төлөвлөгөөт юм уу? Ажлаа хийчихэл төслөө дуусгаад явцсан. Төслөө дуусгаад явцсан гэдэг шиг. Төлөвлөгөөт орж ирсэн гоо тийм. Тий, төлөвлөгөөгөр ерөнхийдөө өөрийнх нь А төлөвлөгөө нурангууд Б төлөвлөгөөгөр хэнийг ч хамаагүй дайраасан. Тийм нөхөр байхгүй. Тэгээ яг тэр төлөвлөгөөнийхөө дагуу өөрөө гүйдэг. Тэгээд буултын үедээ 2-3 удаа мэдлсэн л дээ. Гэхдээ бас л нэг төлөвлөгөө барьж яахсан. Одоо бол тэрнийг тийм хаан болгоно гэсэн л гүйжсэн. Нэг багцд хамаарагддгийг тэр нь. Тэгээ тэр багцлууд чинь би хамаарагдаагүй. Удмын талдаа сахиулагдсан болохоор гар засал руугаа, хүн зодддаг руугаа буухгүй юу? За тэгээд онгодын нууц хэллэгээр хоовон хувин болно гэдгийг чи хийж үзвэ. Засчлын онгодыг бид нэр жоохон доромжлохтой хоовон хувин гэдэг байхгүй бохирын хувин. Хиний чамаагүй зовлон цоглуулах үүрэгтэй. Над зовлонгийн жалаатан гэдэг чинь тий. Аа. Ерөнхийдөө бол тэд нар ч юм бол зовлон болгонд одоо ямар нэгэн гарц хэлэх ёстой. Ядаж чиглэл заах ёстой өөрийнх нь хүч хөрөхгүй бол. Тийм үүрэгээр хоовон хувингаа хийхгүй юу ихлээд. Хоовон хувин ачаас. Ойгүйш. Улаач нар бас тийм штэ. Тийм үү. Ямар нэг өөрийнхөө тодорхой цаг хугацаанд хоовон хувингаа хийдэг. Хэдэн хүнийг одоо нэг зовлон гэдгээ өөрөө ойлгож зовлон дөрөө нинжин сэтгэлтэй болохын тулд хоовон хувин хийж яагаад тэгээ тэрнээс чөлөөлөгддөг. Тийм нэг тэр онгодын динсэ шиг ярддаг шүү дээ. Тэгээд трийгээ хийвээ. Хоовон хувингийн онгодоо хийвээ. Оо ертөнцийн бараг л тийм үү гарт өргөс орлоо гэдгээс галуу шавуунаас хордлоо хүртэл бүгдийг л хийсэн. Ёстой үйтгартай. Тэр зовлонгууд ёо гэжэлхэн давтагддаг. Манай хүүхэд арх угаад байна. Манай тэр үхчихлээ. Тэр хаан байгаа бол адууга алдчихлаа. Өдөр болгон тийм юм сонсох чинь үнэхээр ойтгартай. Тэгээд би нөгөө намайг анх улаач болгосон нөхрийг яагаад тэр нөгөө талбарт их үнэнч яваад байдгийг ойлгосон байхгүй. Хаста онгод бол хоовын хувьд болмооргүй шүү гэж. Зориг тав. Ойтсан. Тэгин тул чанар ахиж би даасан онгод өөрийн гэсэн бүр зориг бүхий одоо нэг тэнгэрийн андгатай онгод болохын тулд хичээж эхэлдэг юм байна. За яг хоовын хувийн юу ягаад ертөнцид тохиолддог нөгөө нийт зовлонгийн 90% давтамжийг олж авчихад 10% нь бол онцгой давтамж шүү дээ. Тэрлүү бол заавал мэдлэг хүрэх хаалбгүй. Тэгээ тэрийгэд авчихаал. Гэр болгонд тохиолддог, хүм болгонд тохиолддог зовлонгийн гитлгээгээс урчгаал. За би даасан онгод болно гэл. Танахаар бол би даа нэр дэвшигч болоод одоо нөгөө ямар нэг удмынхаа онгодын баруун гар болож нөгөө удах тэргүү гэдгээр нэрлэгдэх хэвээр тэрний дараа л толгой онгод болдог байхгүй. Тэгээ удах тэргүү болоод хоёрын эзнээр суваа. Анх удаага нөгөө хоовын хувингийн ажил хийдэг онгод болж байгаа шүү дээ. Чиглүүлэн өдөрдөгч онгод болоод толгой онгодынхаа бууж байгаа улаач нэр хоёрын эзэн бол сууж байгаа. Тэгээ хоёрын эзэн бол суув. Өөрөөр хэлбэл толгой онгодын үйл байхад ерөнхийдөө засан хүмүүс л хийдэг гэсэн үг. Улаач юм. Тэгээд тэр улаач онгод болчих юм бол би бийдасан онгод болох гээд байгаа байхгүй юу? Миний мэдэрдгээр хоёрын эзэн
Монгол улаастай ойхон байд шүү. Ойхон байдаг. Өөрөөр хэлбэл хоёгны эзэн болно гэдэг бол утгагүй бие даа сонгод болгож байгаа гэсэн үг байхгүй юу? Ер нь нөмөртөө санагддаг шүү хоёгны эзэн. Тэгээ ерөнхийдөө чиний товлос нь одоо дасгалжуулагч төрлийн онгод байхгүй юу? Зөвхөн чамтай ажиллах л үүрэгтэй. Чи онгод болж чадахгүй бол бие даасан онгод болж чаддаггүй. Чи онгод болчих юм бол өөрөө улаач тамгалах эрхтэй тийм онгод болдог. Яг л үгүй дэнсэн дээр шалгалтаа өгж байгаа онгод байхгүй. Түүнээс хана хоово онгодод бол биш. Үүлэнд их ороод байх. Үүлэнд их ордоггүй. Зөвхөн ямар үүлэнд ороо гэхээр чи өөрийнхөө нөгөө мөн чанар, хүн чанар, зүй чанарлуугаа ойртох үүлэнд зүтгэх. Тэгэхээр харва намда ирэх бас хоёр руу ирэх юмнуудээр бол ялтчихгүй. Бустайгаа хамгаална гэдэг нь тэр нь. Бустайгаа хамгаалах үүрэгтэй. Бусад онгодуудыг хамгаалах, дагуул онгодуудыг хамгаалах чадвартай байж толгоонгод болдог учраас хоёгны эзэн бол бусад онгодыг хамгаалах чадвар, улаачийг хүмүүжүүлэх чадвар хоёуланг нь сориулдаг байхгүй. За тэгээд амжилттай нэг гараагаар туусан. Түүнээсээс дийлэнх хоёгны онгод гурван улаачийн дараа онгод болдог байхгүй. Тэгээд аз болоод өлегтэй хүн дээр таарсан ч юм уу, өлегтэй улаач дээр таасан юм уу? Эсвэл манай толгоонгод гайгүй тамга тавьсан ч юм уу, нэг тиймэрхүү одоор бий чинь. Толгоо онгод болоод заанхны тамга болгоо. Нас бие орхисноос шидэн жилийн дараа гэсэн үг болох уу? Аа, цаавад. За 60 нас болвол. Нөгөө нэг хүний 60 алдчихдаг юм аа, яг тэр үед. Мөний 60 алдчихдаг. Орон зай цаг хугацааны өөрчлөлтөнд орчдөг учраас 60-аар имжиж чадахгүй. Хин хаан байснаар нь л мэднэ. Тэр үед усгал хаан байсан. Аа, ёонгөр нь үе. Тампор л үе байхгүй юу? Наач бас нэлээд 100 гаруй жил. За усгал нөгөө чамдагны цус мус гэж солиорддаг нөхөр хаан байсан байхгүй юу? Тэр үед би анхны толгоо онгод шахуу болж байлаа. Тэгхтээ тент чин өчнөө олон улаачийн дагуул онгод хоовон онгодо хийцэн штэ. Онгод болоод бол утцсан. А яг бидаасан үйлэн дээр ороогүй л яваад байгаа юм. Тэг буугаа гэсэн үг үстэ. Бууна. А бууж исэн үе. Буугаад хоовон онгоо хийцэн. А яг өөрийнхөө улаачийг тамгалдаг онгод болоогүй байхгүй юу? Тэгэхэр Тэнгэрт чи хоовон онгод нь олон шүү дээ. Тэгээд дадлагын үетэй олон баггүй. Би чи нэг ялгаа гарч ирдэн. Одоо тэр та өөрөө анхны дэгэл буулт хийжээ байсан бэ тий. Тэр хоовон онгод хийжэх үед чи бүр эрдлийн үе дээрээ буулттай байсан. Нөгөө хүн чи хүлээж улааж хүлээж авч байгаа шүү дээ. Онгод гэдэг утгаар л хүлээж авч байгаа шүү ялгаа баггүй. Үснээс хойш 30 жилийн дараа би эрдлийн онгод байхдаа би буулт хийсэн. Тэгэхээр чи тийм богино хугацаанд эргэж буусан гэсэн үг. Тэгтээ тэр чинь урт хугацааны нөхөрлөл ерөөсөө үсгэхгүй шүү дээ. Би чиний эрдлийн онгод байд. За хэнийг сүнсийг аваачихын гэдэг тиймэрхүү зараалаар улаачтай харьцсан шүү дээ. Аа, тийм онгодууд нэг удаа нэг нэр юм шилжүүл ингээм амар алга болчихсон. Тэгээ оор сургагүй алга болдог. Тэгээд би гайхаад энэ шиг одоо юу болоод байгаа юм бэ? Ямар сони юм бэ гэдэг чинь тийм онгодууд яваад байдаг юм тий. Үгүй тийм. Өөрөөр хэлбэл ерөөсөө нэг улаачийн наснд нэг юм уу хоёр удаа үзэгддэг онгод байхгүй юу? Тэгээ нэг хаяа хэрэг ундаалга уучлаа алга болчихно. Юу байхгүй юу? Нөгөө нэг зүү тавьдаг эмчнэрийн зүүгээ нэг анхны туршилтын дээр шааж үзддэг шиг зүйл аахгүй. Тэгэд нэг яг тэг юм онгод байд юм аа. Би нэг ундаалга мундаалга уучлаа тэгээ байх. Тэг, тэгэл алга болчихно шүү дээ. Яг тиймэрхүү байдлаар би бүр эрдлийн онгод байхдаа бууцсан. Тэгэхээр ер нь буу нэг гэдгээ ойлгодог. А хоовон онгод хийхдээ ёстой салбайтлаа буу шүү дээ. Нөгөөдөг чинь дуудах болгонд буу шүү дээ. Яасан гинэ? Хин өвдөцсөн гэдэл бууна. За тэгээд яста хогёсоо болтлоо хоовон онгод хийсэн. За тэгээд арай ч нэг хуйгны эзэн болоод за яста гурван удаа л хуйгны эзэн болж ажи ман бусд нь одоо толгоо онгод болдгийн гэлээ гээл бусд одоо толгоо онгод болсон хүн онгодуудынхаа түүхээс бас суралцсан шүү дээ. Гэтэл нөгөө анхны гараагаар их сайн улаачтай байж таарад онгод болсон чинь яха айх мэдрэмж төрөөд хариуцлага урж болохоор яг одоо яг ингээд өөрийнхөө дагуул онгодуудтай тийм үү хоёгны эзэнтэй бас нэг амтас ургана шүү дээ. Тэгээд нэг улаач тамглаад тавуулаа бооно гэсэн чи фөө хөс асгарах гэж. За одоо тамгуулахаас эхэлнэ. За эрэлгээс одоо улаач болоход болцол хангацсан ингээ хүүхдүүдийн сүнс ирдгий. Одми. Одми биш хүн төрлөختний. Хүн төрлөختний. За тэгээд тэдний чинь нэг өндөр зэрэгтнэд шигшин шүү дээ. Яна гэрлэн бөмбөлг нь хэдий ч нэ том байн төдий ч нэ амжилттай байдаг учраас тэд нар чинь жингийн ялгаагаар ингээд одоо шигшидэг байхгүй юу. Тэгээд хамгийн хүндийн жинтэнүүдийг нэг нэг мундгууд чинь авчин. Манайс бол зүгээр нэг юм
Хөөс маягийн юм дээр вондаг баахгүй юу? Өөрөөр хэлбэл чанаргүй болооч гэсэн үг. Энэ бол чамааг аварчч магадгүй, алчч магадгүй дээрээ бууж байгаа. Угаасаа сүнсний мөн чанар нь арай ханаагүй гэсэн үг шүү дээ. Олон төрөлт тэгээгүй, дөнгөж одоо нэг хоёр удаа хүн болж төрөсөн, зам байдлын өмнөх алдаатай, эрлэгээс тийм үү, нэг том гэмт хэрэгээр одоо угаагдчихад гарч ирсэн гэдэг нэг намтар жоохон завантай нөхдөд дээр. Тэгэхээр энэ дээрээс бол яриадсан дуушлаараа нэг асуулт гарч ирээд байна л да. Бас хүмүүс ч гэсэн сонирхож бодож асууж магадгүй шүү дээ. Юу вэ гэхээр чи чинь анхлан буухж байгаа онгодууд гэхэр ойрын онгодууд болчихж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм ээ, тэр нь бодом юм уу? Тэгтийн. Тэгэхээр ойрын онгодуудын онгодтой улаачтад тийм сүнс нь тийм өндөр хөвсөн сүнс байх магадлал их том байгаа болчлоо шүү дээ. За. Гэсэн үг зүгтээ тэр ойрын онгодууд шигшигдэж үлдсэн гэдээсээ сонгоод улаачаа сонгож байгаа шүү дээ. Тэгэхээр өндөр дээд одоо ийм байна. Хамгийн үн цэнтэй сүнс одоо улаачийн тамга хийж болдог сүнс юу гэж онгодын сентинес унсан онгод аахгүй юу? Тэрийг хамгийн дөрөнд авдаг. Жишээд энэ мөс сахир шарга аахгүй юу? Өмнө нь нэг онгод болсон. Үлээсэн сүнснүүд тий. Тэгээд нөгөө алдаа гаргангуудаа онгодын ертөнцөөс унтсан. Дахиад хүн болох ялруугаа унж байгаа. Эднэр их чиста будаа олтсон шигшиж авдаг байхгүй юу? Тэгтээ би их үнтэй шүү. Тэг үнтэй. Ягаад гэвэл эднэрийн алдах магадлал маш бага. Нөгөө эрчмийн хязгааргүй нөөцтэй өмнө нь онгод байсан учраас тийм учраас яаж ч зовоосон тесэнэ гэдэг үднэс үтээсэн байхгүй юу? Заваа юм. Ойлгож байна уу? А утаа бол хөөс байхгүй юу? Ойлгож байна уу? Ягаад гэвэл шигшигдээ хаягдаа тэр дунд байж идэг нэг хоёр удаа төрсөн юм уу үгүй юм уу? Амтан байгаад одоо хүн болгож байгаа юм уу үгүй юу? Нэг тиймэрхүү онгодын тесэнэ улаач болох чадамжтай дэсэнд үлдсэн гэж бас дундаас дээгүүр сүнс өгдөг юм гарч ирж байна шүү дээ. Хүн болох зүгээр энгийн тавлангаас бол дээгүүр гэхдээ л ер нь бол чанаргүй сүнс байхгүй юу? Жохон ачаалал өгөх юм бол эрчмийн хязгаар нь тул чинь. Тэгэхээр май байнгын гамналттай явна гэдэг чинь онгод болсны хөвд бол ядаргаа байхгүй юу? Чи боддоо маш бага бензинтэй машин. Асар том бензинтэй машин хоёрын аль нь сайхан юм? Энэ жишээ нь энэ бодлоо ийм их гэж багчаа. Одоо нөгөө манай цаг үеийг та бас буугаад олон жил болчихж байгаа хэрэг мэддэг болсон шүү дээ. Тэгэхээр нэг гадуур бөөгийн хийрхэл, нөгөө бөөгийн ёс бус үйлдэлүүд бөө хүмүүсийн дунд аюул их нийгэмд байгаад хүмүүсийг бас жигшээх маягтай бөөгийн ойлголтыг буруутай ойлгуулад буруутай үлгэрлээд байгаа явдлууд их байгаа аахгүй. Тэгэхээр би юун дээр холбож явах цаад байна гэхээр магадгүй чадамжид бус сүмстэй улаач онгодоо ингэж буруу хөглөж буруу та авч яваад нийгмийн буруу зүр болтол төрүүлэт байт юм байна гэсэн бас ойлголт байгаад байна л да. За яг хөө тэр хөөс үд чинь бол ерөнхийдөө бол маш өндөр эрсдэлтэй байхгүй. Өөрөөр хэлбэл эрчим хөдөж чинээ баг банд чинь оюуны хөгжил төдөж чинээ дөрөө явагдсан гэсэн үзэгдэл байдаг. Гэхдээ яг хөө тэр нэг онгод бол улаач болох боломжтой боيو ердийн хүнээс өндөр эрчимтэй гэдэг нь бол одоо бид нарийн тамгалах үндсэн суурь болоод байгаа юм. Тэгэхээр хэдий ч нэ эрчим өндөртэй байдна гэдэг нь оюуны бүтцэн төдий ч нэ өндөр хөвчцөн гэсэн үг. Тэгэхээр энэ эрчимэл уурга биеийг тэтгэж байгаагийн ховд тийм үү. Нөгөө ялагдах, нөгөө ёс бусыг үлдэх гэдэг чинь тэр эрчим одоо гэрэлтэх чадвараараа хэмжигдээд ийж болдог юм. Ухамчтай юу. Тэгэхээр яг онгод байж байгаад нөгөө улаачаа хүмүүжүүл чадаагүйгээс улмаас хүн болж төрдөг ял байгаа шүү дээ. Тэгээ тэр игнэнээс төрдөг улаач нар бол ер нь бол мөнгөдөг унагдаггүй. Унагсан түүх байдаггүй байхгүй юу? Бас өөрийнх нь мэдээллийн санд нь одоо бол алдаж болохгүй шүү гэсэн бас байгаа. Тий. Өөрийнх нь мэдээллийн сан дээрээс нь энэ оюун ухаан бичсэний одоо хүч чадал нэг ажилд одоо зарцуулах эрчим хүч өндөртэй байдаг юм хөөд. Хүн чинь эрчим хүч алдаад ирэхээр л муугаа бодож эхэлдэг учраас а хичнээн эрчим муутай байна төдөж энэ муу үйлдэл гаргадаг байхгүй. Тэгэхээр нөгөө хөөс гэдэг байгаа сүнсний мөн чанартай улаач нарын чинь бид нар бол одоо нөгөө бооцоо тавиад яста ялах уу ялагдах уу 5-5 хуруу гэдэг шиг бооцоогоор авчиж байгаа. Тийм байна. Ухамжтай. Ухамжтай. А энийг болохоор хэмжих юм бол энгийн хүнээс өндөр төвчний эрчимтэй. Тийм. А гэхдээ нэг үйлэнд бол эрчим нь хүрэхгүй сэтгэл зүйн гутралд ороод хар муугаа санах боломжтой гэж. Гэдгээ тооцчих юм. Яг улаан шугамнаас дээгүүр гэдэг шиг л юм байна л да. 75 синууд байхгүй.
Тана хэлгээр бол 75 сэ дөнгөж 61 мигүүд байхгүй юу? Яг тэгээ ямар хөөс сонгосон? Хөөс гэж ямар? За ямар зүйлс? Инкс юм аа. Цэлдэх хөөс гэж. Тэр үед чинь манай их бийт чинь яа андуудаас нэг надаас төрүүлээд чарахаа хоёр чинь нөгөө бидаас онгод болцсон. Би чинь 60 жил эрлэгт хусаж байгаад хоцорцсон байхгүй юу? Тэгээ тэр хоёр чинь хоёулаа нөгөө одоо хоёр дахь болт, гурав дахь болт дээрээ. Оо их бийт чинь дөрөв дахь болт эднэр дээрээ таарцсан. Гэхдээ хид хид удаад толгоо онгод хийгээд амжилттайгаар улаачаа гаргаад ирээд тунхагаа заралцсан. Явж байгаа. Тэгээд би нөгөө хоёроосоо гуйш сонгох туслаач гэхэд өө би тэнд нэг ачлагтай юм харсан шít гэд. Нөгөө хоёр чи хоёлаа надаа нэг хөөс өгдөг байхгүй юу? Одоо шинждэг шиг юм. Яа. Нөгөө хурдан мөр хайгаад аа. Надад арай туршлагатай учраас тэр хоёрыг ол гуйж байгаа юм л да. Тэгээд тэр хоёрын хөөсөөс харж харж байгаа. Нөгөө их бит чи энэ бол домчин хөөс. Энэ яадагч байсан домч болно. Домчл байх юм бол хичнээн муу үйл хийсэн ч гэсэн чамааг унгаахгүй гэд. Нөгөө хөөсөө сурталчилж байгаа байхгүй юу? Их сонь шít. Их бит бол ямар ч одоо хөөс сонгосон тэр нь заавал домчин амьдрал үүрдэг тэр мөн чанар нь домчид өөрө холбогддог сүнсийг олдог байхгүй юу? Өөрөд тийм таньж чадж байх. Таньж чаддаг. Чарахаа бол тэгж байгаа байхгүй юу? Тийм үү. Энэ бол маш сайн улаач. Бүх мэдрэмж нь нээлттэй. 5 метр хөгөө эзлэгмэлэх чадвар өндөр. Гэхдээ энд нэг эрсдэл бий. Дэмэрийн солиорно гэх. 5 метр хүн мэдрэмжээ хэдий ч нэ сайн мэдэрдэг улаач байх төдий ч нэ дэми солио гэдэг зүйл заавал бонусд нэрэн штэ. Сарын хэмтэн гэдэг шүү дээ. Тэгэхээр чи алийг нь сонгомоор байна гэдэг. Тэгэхээр за яадагч байсан ундгуугаар нь домчоо сонгоё гэв нэв дээ. Тэгж л анхны гараа ихэлсэн дээ. Тэгээд домч болсон. Домч болсон. Гэчнээ би толгой онгод байсан ч гэсэн хуягны эзэнтэйгээ их дотнд байснасаа болоод хуягны онгодоо дагаад тэр явсан л да. Тэр тамгалж төрүүлэх талаар, тамгалах талаар одоо та чи нөгөө сүнснүүдээс чинь сонголтоо хийгээд авчихчих байгаа шүү дээ. Тэрийг хэрхэн тамгалж буулгах вэ? Яаж мэдээ? Тамгалах нь буюу нөгөө нэг юу өрчмийн холбоо үүсгэдэг. Тамгална гэхээр тухайн улаачтай эргэтгэнэ үүгдэг. Сүнснээсээ тасалж өгнө гэсэн үг. Тэгж хамгаалалт одоо нэг халдаг давталгын дохио өгдөг. Миний эрэгтэн тухайн улаачд байна гэдэг нь би өөрөө тэр шарахыг бидэд хүлэн авах боломжийг үүсгэдэг. Тэгэхээр нэг гинтийн аимшигт өхөлийн одоо юм уу одоо хар сүнсний ёор мор болоход ихэнхт нь хамгаалч чадна. Гэхдээ 900 давталгын 3-ыг хамгаалч чадахгүй. Ядарч байсан уу? Тийм зай байдаг. Гэхдээ 900 давталгын 3-ыг л хамгаалч чадах. Тэр гурав дээр чинь хар сүнснүүд улаачиг хөвлөд нь байхаас ахуулаад алж чаддаг байхгүй. Аа. Уулын мандал их багал юм байна. Маа багхгүй. Гэхдээ тийм зайг тэднэр улам одоо юу гэдгийг өсгөхийг хичээж байдаг. За тэгээд домчтой болов хуйгныхаа эзэнтэй их ойртой байснаас хуйгны эзнээ дагаж цаашаад онгод болохоор болож эхний буулт амжилттай дүрвэ. Гэхдээ л олигтой туршлах ураага. Яг нөгөө хоовон онгод болохгүй гэсэн чинь домчтойр буухаар хүссэн үсээгөө мэрэгчлэн домч болохоор хоовон. Тэр домчийн мэдлэг чадамж амьдрал ахуйтай болоо. Тааш нартад байх үедээ домч хийж байгаагүй хүн шүү. Тэхэр чинь онгод болсон ч домч хийх дурггүй байхгүй юу? Тэр чадамжийг хаанаас яаж суулгаж өгч та? Дахвал онгод үе шүү дээ. Тэр үедээ нэг ямарснаас суулгаж. Манай таван бүлэг нөгөө дагуул онгод дотор үнэхээр мундаг одоо нэг эм цампатай домч байсан онгод болооч домчийн онгод болно гэсэн нөхөр байсан учраас тэрний ир бяранд найдахгүй өөрөөсөө илүү би бол зүгээр нөгөө нэг харилцаа тэр талыг нь дөнгөлөө явчихна гэж бодохгүй юу хөтөлж өгөөл аа зүгээр менежер нэгэл яг байна за манай тэр онгод ороорой тийм менежер хийн гэсэн үг шүү дээ толгой онгод гэдэг чинь ерөнхийдөө бол менежер байхгүй юу ойлгомжтой юу за тэгээ хоёр дахь за яста өөрийнхөө сонирхлын тийм үү үлгэрч одоо бүтээж үзье. Яг тэр үед чинь одоо Йон гүрний бас л сөүлөө. Гэхдээ яг бүр Йон гүрэн мөхчөөгөө байсан юм аа. Гэхдээ бүр ингээд салхан тодорхой сарнихан тодорхой болчихсан байсан үед. За домч биш одоо баталгаатай тоглолт хийх юм орно. Баталгаагүй тоглолт хийж үзье гэдэг. А гэхдээ бас нэг чарахагийн сонголтод итгэхээр тийм бас зориг агсахгүй.
Тэгээ байжсэн чинь оо улаачаа сонгож чадахгүй 20 жил болж байгаа байхгүй юу? Бараг л голч чиг өөртөө бэлтгэж болд юм уу? Болно. Явуулах юмсэ. Болдог. Яг тэн дээр бол бүр их одоо нэг өндөр динсэтэ нөгөө зэрэг дэвтэй байж аа улаачаа бэлтгэж байгаад буулгаж болдог. А би бол тэм зэрэг түрээгүй. Ерөнхийдөө 27-оос дээш болт хийц сонгодог тэр их нэгддэг. Тэгэхээр чи хоёр дахь болттой хүнд тэр бичэн байхгүй. Дорож 1000-аас дээш баг 1000 орчим ч юм уу. Тэ, ерөнхийдөө 10000 давсан онгодод л тэр улаачаа бэлтгэж байгаад буулгах гэдэг их оногддаг учраас 1000 настай биш би чинь. Одоо ч гэсэн би тэм ирэхгүй заа юу. Нари ярах юм байна. Одоо ч удаа 1000 төгсөж байгаа. Тэг 100 жил энэ нэг бандгар дээр тисчвэл улаачаа бэлтгэж хагаад аюулгүй тоглолтлог орчих гээд байгаа байхгүй. За тэгээд яг жоохон зориг агссан ч юм уу яасан юм. Тэгээ үлгэрчтэй болохыг хүсээд. Одоо ам ярааны төрлийн мэрэгжил шүү дээ. Тийм улаачтай болохыг хүсээд. Тэгээд нөө улаачихаа сүнсийг сонгож чадахгүй тэрүүгээр нэг юм болж болж байгаад нэг юм. Буваа. Яс. Кевлит нь хамгаалч чадаагүй. 903 тохиолдчихгүй. Дайруулцсан уу? Дайруулцсан. Дайруулцсан биш, ээж нь алчж байгаа юм чи яах юм. Аборт хийхээр тэр чинь тийм бодол сэтэл орж ирж байна. Тэр чинь өөрөө дайрлаг байхгүй юм. Би чадахгүй болохгүй гэд тийм бодол хирээд миний юм уу тамгалсан хүүхдгийг чинь алчна гэдэг чинь тэгээ. Манай нэг онготой хүн ирж уулцсан чи яг танаа тэр дайруулсан гэдэг шиг тийм тохиолдсон. Улаач болох хэрэгтэй байсан. Гэтэ тэр нь их өвөлттэй, нилийн их өвөлттэй улаач болох хэрэгтэй байсан. Хүүгээ ахуулаад. Тэгээ нөгөө хүү нь болохоор яваагүй. Ээжтэйгээ өвөлдсөн. Тэгээд их хэцүү юмтай туулцсан. Ингээд ирсэн. Би болохоор нөгөө сонгосон сүнсээ шууд дараагийнх нь ээж рүү шилжүүлсэн. Шууд аваад тэгэхэд эрлэгээр бол нэг тухайн өвдөлтийг л одоо мартуулах угаалах хэлгий шүү дээ. Ямар ч одоо амьдралын намтаргүй хүнд бол угаалах хурдан байдаг. Тэгээд ерөөсөө л нэг сарын дотор дарааг явах уулаач хэлээ. Шилжчихсэн. Тэгэл нөгөө сүнстэйгээ зурлаж байгаа юм байна л да. За тэгсэн аз болж төрлөө. Өөр хүнээс төрүүлж байгаа гэсэн үг. Өөр хүнээс төрүүлнэ гэсэн үг. Яс цусаа бол хадгалагдаж явж байгаа шүү дээ. Яс цус хадгалагдан гэхдээ тэр үед болоход хангалттай болоо хүүхдтэй байлаа. Тэгээ удамдаа шүү дээ тийм ээ. Удам шүү дээ. Нэгөөдс тэр үед чинь тэгтлээ бас дороотчаагүй байсан үе болохоор тэгээ ойрдын нэр дотор ойрдууд гэж явж байгаа ч гэсэн нэгүүцэн цус тэнд байсан юм. Улаача төрүүлэх эцэг ихийн шинжээ яаж вэ? Одоо жишээ нь амтууд ярьдаг шүү дээ. Миний улаач би анхандаа шинжидгүү байсан юм а. Тиймээс тийм алдаа гарч яахгүй юу? Одоо нөгөө манай амтууд жишээ ингэж ярьдаг байхгүй юу? Одоо миний улаач надтай их төстөдөө гэдэг юм уу? Тэгээ чиний нэг нүд чинь юу ч надтай их төстөнд сарай мариг нь би яг сонирхоол энэ тэр нэг харчил та тэр би өөр шиг царай муутай хүн үүсгэхгүй гэж өөрийнхөө дүрийг ерөөсө хуулдаггүй шүү дулаач тарэ эцэг ихэд өрөөсөн дээр тэгэхгүй над чиг царай муутай юм болч л дэми хамаг амьдрал нь замхарна. Тэгэхээр ер нь онгодод өөрийнхөө царайнд бардам юу гэдэг итгэл төгөлдөр байх тусмаа улаачтай царайгаа хуулах дуртай байдаг. Тэгэхээр би нэг бас нэг гэдэг чинь эрэгтэй эмэгтэй хоёр хүн нэлээд дундаас нь хүүхд төрж байгаа бас хард юм бол за энэ хоёр хүн очир бол надтай арай нэг дундаас нь төсөх хүүхд гарах магадaltaй юм яаж тооцд юм болов гэж. Үгүй үгүй удамчлалын өөрчлөлт хийх боломжтой. Гений маанд нь өөрчлөлт хийх боломжтой байдаг. Тэгээд ерөнхийдөө царайндаа бардам онгодод л тийм юм хийдэг. Би нөгөө царайндаа оогт итгэлгүй юм болохоор бүр тэр хоёроос хамгийн гайгүй зүйлийг нь авч жагаад улаачихад өрхийг бүтээдэг байхгүй. Тэгээд манай улаач надаа тэрнээс болж надад их эргэлзэн. Та надтай адилхан биш байна. Дийлэх онгод бол нөгөө өөртөө төсөндөө ихтэлтэй байдаг болохоор улаачтайгаа төстэй байдаг. А би бол улаачтайгаа төс өөр гэдгээр одоо нөгөө улаачтай сэтүүлсэлтэй гэдэг талтай. Тэгээд ч юу гэдэг эцэг ихийнхээ хамгийн сайн сайхан бүхнийг дөөрэгээ төрнө гэдэг л тэр хүүхдийн хувьд зоол шүү дээ. Тийм дүүл байх уу? Тийм бид дээ. Хишиг шүү дээ. Хишиг шүү дээ. Тэгээ хамгийн хоёр сарын муутай амтнаас ч хөөрхөн хүүхэд гарна гэдэг чинь гоё зүйл байхгүй. Эцэг ихсэн ч гэсэн хайрлан инхрийлэн өсгөх тэр нөө сэтгэл зүйн нөлөө өндөр шүү дээ. Тэгэхгүй өөрөөсөөс нь өөр амтнд төрч хөөрчин бас нэг хайрлах сэтгэл дутчих шүү дээ. Тэгээд тиймэрхүү гэр бүлийнхэн нөгөө халамжийн үүднээс эцэг ихийг нь бүрэн хуулахыг оролддог төрлийн монгод. Тийм монгодуд байдаг гэдгийг хүлэн зөвшөөрөөрэ мэдвгүй. Тэгээд дараагийнхаа
Улаач дээр хэлж үзлээ. За. Гурав хурж байсан чинь салхин цэцгэр үхчихсэн. Дэмий байгаач. Дотоох та тандаж мэдэж шинсэн байна л гэсэн үг юм. Хамгаалч чадаагүй дархлааны системийн хөгжүүлэх амардсан. Тийм тэнэг үлийн дээ. Би тэнд чинь байнга тийм удамшлын сангийн баяжуулж явах ёстой үргэл мартчихгүй юу? Тэр чинь туршлахгүй онгод хийж байгаа юм шүү дээ. Их бихтэй бол анханасаа төгөлдөр нөгөө нэг удамшлын сангаар тоглолт хийдэг учраас ерөөсө улаач алдагдад хүлээхгүйгээр 90 хэдэн удаа буучих байхаа ихгүй. А чараахаа бит хоёр зэр удамшлын сан хөгжүүлдэг одоо болтол сайн хийгээгүй учраас 7 улаач нь таваал амьдруулдаг байхгүй юу? Чарахагийн 75, би чинь 7-3. Миний удамшлынхаа нөгөө сандар баяжуулалт хийх чадвар үнэхээр бусад онгодтойгоо харьцуулахад хамгийн муу. Тэгэхээр ястаа нөгөө байгаль дэх юм бүтээл дээр л тулгуурлаад яваад байгаа онгод юм байна. Нэгээс илүү хоёр улаач тамаар төрөх боломжтой юу? Ихэр дээр боломжтой. Түүнээс өөр өөр газар төрж байгаа бол боломжгүй. Бас боломжтой. Боломжтой. Би харин тийм тохиолдол хэрвээ байвал ихэр дээр бол хамгийн өндөр боломжтой байдаг. Туршлахгүй байсан ч хийж чаддаг. Нэг савны, нэг эрчмийн хөдөлгөөнд байж болох уч бас. Аа, нэг 100-аас дээш булт хийсэн онгодод бол хоёр өөр газар бод хийж чадна. 300-аас дээш булт хийх юм бол гурван өөр газар томлох боломжтой. Гурван газар зэрэг буух боломжтой болчихно гэсэн үг өөрөө. Гэхдээ тэднийхээ нэгийг л ашигладаг. Нэг дээр буухгүй нөгөө хоёр өөр орхино гэсэн үг үстэй. Манлтын төвчөнд явна шүү дээ. Тэгээ хизээч тэр нь улаачийн заяа руу холбохгүйгээр яваад иж болдог. А гэхдээ нэг нь үгчгэд нөгөө төглөөгөө бууж боломжтой. Тийм. Нөө манлтын төвчөнд явж байсан учраас эргэх боломжтой байдаг. Өөрөөр хэлбэл хамгална гэдэг чинь нөгөө хоёр улаач тэр нэг чий байгчаас уулгасантай ажил хэл юм биш үү? Тэгээд тийм хэр үнтэй гэж бодож байна. Бүхэл тогтолцоогоор нөгдөн шүү дээ. Өөрөөр хэлбэл нүдэ өгнө гэх юм бол чи бүх тогтолцоо нөгөө мэдрэлийн харах цагийн бүх хэсэг өгнө гэсэн үг шүү дээ. Нэг онгод нэг удмын хоёр улаачтай нэг онгод ээлжилж буугаад байгаа тохиолдлууд эдгээр дагуулууд нь таардаг байхгүй. Дагуулууд нь. Толгой онгод бол боломжгүй. Өөрөөр хэлбэл яг эргэтнээрээ барьцаа тавьдаг онгодууд бол боломжгүй. Бүтэн эргэтэн тогтолцоо өгдөг учраас мэдээж тархи хэзэж өгч чадахгүй. Бүх тархи өгчих юм бол тэр асуудалтай болчихно. Тийм болохоор ихэвчлэн мэдрэхүн эргэтнүүдтэй өгдөг. Одоо өнөрлөхүүн бүх хэсэг юм уу? Ойлгож байна уу? Тэгэхээр мэдрэлийн эс булчингийн систем хоёрыг өөх боломжгүй байдаг. Тэгэхээр ч одоо эхний улаач амжилттай төрүүлээ дараалж хоёр удаа бүтлүүлчих гэсэн мэт тий. За тэгсэн. Яг за тэгээд энэ дээр ч арга бодно үү дээ. Тийм үү. Дагуул онгодод дээр одоо яах уу гэнэ дээ. За тэгж яагаад нөгөө манай өмнөх удаач ч домч байсан юм болохоор арай хурдан нөгөө домч сөр мэдлэгээр удамчлын одоо нөгөө нэг хэлхээ сайжруулалт сураад тэгээ трийгээ дагуулад ирсэн чинь овоо хүч чагсаад тэгээ юу тэр нөгөө сүнснийхээ 3 дахь үйл ажиллагаа дээр амжилттайгаар 21 нас үргээд бууваа. Буусан чинь буудуулчихсан. Ойлгохтой үйл хийж чадаагүй биежилтийн хугацаанд буудуулчихсан. Тэгээ цаг үеийн дээрээс дайманд явцсан юм. Галцэвсэг үүссэн үе юм. Галцэвсэг рүү орцсон. Чин та чи нилээ удаж байгаа 100 жил болж байгаа нэг байгаад байна шүү дээ баг л. Үгүй байнга буулттай тэр чинь байн хажууд нь сахиж явна шүү дээ. Тэгэхээр би бол хөрстөөр маш удаан одоо явсан хэрнэн амжилттай буулт цөөхөнтэй онгод байхгүй юу. За тэгээд нэг 44-ийн үе ирвэ. Тэр үед чинь боо өөрөө өссөн байсан шүү дээ. Тэгээд 44-ийн үеийн яг ихний басан дээр тэгж амжилттай хайж байгаа. Тэгээд алдарт бааттайгаа басахваа. Энэ удаа би нөгөө сүнсээ хайсан. Энэ ерөөс золгүй сүнс байна гэд. Өөр онгодод өгөөд өөр нэг сүнсээр. Баттайгаа одоо манай миний хамгийн хайртай дагуул онгодод нэг. Тэрийг төрүүлвэ. За амжилт тайч өссөн, амжилт тайч, амьдэрсэн амжилттай ч онгод болсон. Хэрэгтэй. Тэгээ тэнд дээр нөгөө дагуул онгодоо хүчжүүлсэн байсан учраас гайгүй тэгэж явж байгаа. Онгод болгож явсан. За энэ их бүтэлгүүт дээр чи нэг амжилт байгуулахар чи баясна гэдэг их байна мэддэ. За хоёр дахь
боллоо, амжилттай байлаа, гурав дахь амжилттай байлаа. Юу нэг ингэ дараалаад тэр үед нэг хэсэг амжилттай болсон. Тэгээд аваа өнгөрч эхэлдэг юм байна. За тэгж хагаад нэг унсаа. Улаач хасаа болж унсан. Би чинь 100-га дагуул онгодтой болоод. Гэтэ өөрөө бүтээгээгүй ягаад гэхээр нөгөө удаачиг дагуулж нөгөө нэг өөрөө амжилттай яваад байгаа онгодуудыг бусад одоо удмын онгодууд дагаж буух сонирхолтой байдаг учраас тэгээ нэг бүхцэд хамаарахдчихдаг байхгүй. Нэг улаачтар багцрыгээд. Тэгээд ерөнхийдөө 5 улаачийн дараа 100-га онгодтой болчихж байгаа юм л. А теннис туршлага судлыг гэдэг нь олуулаа болоод тэгээ тэн дээр нэг сайн унсан да. Манай улаач юм штэ тэг нэг тэр чинь би өрнөхөдөө нөгөө хүүхэд насыг нь эрхэмэлдэг өөрө багш байсан болохоор 21 стейшн наснд нь босоод л да. Тэгээд 25 таада босоод тэгэл нэг их шид сонирхтон гэдэм байва. Тэг манай хоёгны эзэн бас яхаа шидийн чиглэлээр боссон улаач учраас тэр хоёр их нөхрөлж гинэ. Баатад маань бас нэг шид их сонирхдаг юм байна. Тэр гур их нөхрөлж байна. Тэгж явж байгаа хараалч болсон. Тэгээ унсан. Амар өндрөөс унсан шүү дээ. Тэгээ одоо буцаа тавуулаас. Тэгэхээр нэг тийм унсан сүчтэй шүү дээ. Улаач хараалч болгоч харуул байна шүү дээ. Найраагүй ундгий. Тэрний хогийг цэвэрлэх гэж яваа шүү дээ. Одоо болтол барахгүй явж шүү дээ. Нэггүй улаач байхгүй юу? Тэр нэг онгод доороос нь ордог гэдэг шиг л. Хара нэгэн хүн мөртлөө тийм үү? Нэг насанда 760 хараал хийжээвэл яг уушаар. Бас л хийжэд юм байна. Хийж чаддаг үү? Тэгээ буцаад трийг нь тайлах гэж би одоо 3 дахь хулаач дээрээ сууж шít. Сая л дуусч шít. Тэр хараалууд нь харьж. Намайг тэр чинь өөрөө жатглаад. Тэгээ хуйгны эзэнтэйгээ явцсан байхгүй юу? Толгой өмнө жаргалаа гэсэн. Чи юм хараад хэлэхгүй ямар я ноуч вэ гэд. Тэгээ тэн дээр бид нар чинь улаачтай чадгуулна гэдгийг чи үзсэн шүү дээ. Арай л хүч өгсөн байгааз. Дэндүү хайрлт. Толгой өмнө жаргалаа сууж идэг хүмүүс гэж одоо юу гэсэн үү? Тэгсэн юм да. Өөрийнхөө улаачтай жатгуулж жатгалуулах хүнээр жатгалуулах хоёрын хооронд их зөрөө байдаг. Тэр чинь дэг өвөл өөр нэргээд бүх бүлэг ялнааг удамдаа дахиж эргэж буучих гэдэг хэцүү юм шиг. Тэр өвөл өөр. Онгод жатгалахад ялангуяа толгой онгодод жатгалахад бол ямар ч үйл өөр байдаггүй. Ягаад бол багштай салаач харахад хинч хэрэг үүсгдэг байхгүй юу? Харин тийм ихэр багш юм уу гэдэг. Яа багш юм боруу. Өөрөө сурах нь яасан ингээд хариуцлага байхгүй юу? А тэр улаач, тэр улаач өөрөө яасан бэ? Ээ? Тамын зүлгүүр. Цэвэрлэгч. Нилээн удаан тэн цэвэрлэгээ хийн дээ. А тэгэхээр чатны хариу бол тэгж буруу явахын үйл өөр хэрэг хатуу байна тий. Одоо энэ ялангуяа би мэрсэр сонсч байгаа тийм гадуур олон улаачд байна л да. За тэгээд хоёгны эзэн байна. Тэр хоёр хоёулаа тамын зүлгүүр болсон л да. Би тэр хоёгны эзнийг жоохон бас эрхлүүлж байгаа дагуул онгод болгоцсон санагддаг. Тэр чинь тэгээд өөксүүлж явсан онгод байхгүй юу? Ягаад гэвэл муу үйлийг жатгаар хааж болно гэсэн үзэл бодолтой байж ягаад тэгээд улаач уруу татчихж байгаа. Эцэг онгод тэр өөрөө ер нь тэр зүйл рүү анхлан толгойж оруулчихсан биз. Оруулчихсан. Тий. Дараад нь нөгөө татаж авахааргүй гүндчиг үүсчихсэн. Тиймэрхүү асуудал. Тэр болон чинь онгод болгоны чадамж гэд өөр гэж ярьдаг шүү дээ тий. Шийд өөр. Тэр хувийн эзэнд хараалж чадхыг тавих тийм чадамж байсан байх тий. Тэр талаар өччих явсан онгод гэсэн үг үү? Тэгсэн. А бас юм тодруулж асуухад эрэгтэй эмэгтэй болгож төрүүлж там тийм тийм тохиолдоо юу гэж ямар байр суурьтай яаж тийш сонгож шийддэг улаачаа эрэгтэй хүн байх уу эмэгтэй хүн байх уу гэдгийг ер нь ажилдаа зориулдаг хамаа байдгүй ер нь ажилдаа зориулдаг та нарын хүс ажлын төлөө төлөвлөгөөнд байдаг өөрөөр хэлбэл бидний зорилго төлөв бол нэг хүн дээр төлөвлөгддөггүй яг бол багийн үйл ажиллагаатай нийгмийн тоглолтууд байдаг нэ олон учраас энэ багт ямар хүйс байх нь зохих вэ гэдгээсээ төлөвлөж хүйсийг нь тодлдог. Ойлгож байна уу? Улаач нарын хүйс бол цаанаасаа тодорхой байдаг. За одоо энэ одоо би нэг хэдийгээр багц уусгээд
онгод болоод нэг улаачийг товолж байгаа ч гэсэн энэ улаач маань өөр хэдэн улаачтай нийлээд тэр нэг том үлийг хийндэ гэсэн 3-4 төлөвлөгөө байдаг. Өөрөөр хэлбэл бусад онгодтойгоо хавсарч хийх үйл байдаг. Тэр хавсарх багийнхаа ерөнхий дундаж хүсэс хамаардаг. За жишг нь дайны цагт бол эрэхтэй хүйсэнд улаачаа төрүүлэх нь ашигтай байна. Инхийн цагт бол эмэгтэй улаачаа төрүүлэх нь ашигтай байна. Ухамжтай юу? Тэгэд ер нь онгодууд бол бодгон төрүүлэх их дуртай байдаг. Яг л эмэгтэй хүн эрэгтэй хүнээс алдах нь маш бага. Хараал жатагч боллоо ч гэсэн 760 л өсөрдгөө байхгүй юу? Эхтэй энэ чинь дэж ярьдаг шүү дээ. Эмэгтэй хүн нэг буруу зүйл давтахаараа тэр нэг ч юм тийм үү эрэгтэй хүнээс ч бага байдаг юм. Тийм яг магадгүй тийм л байх л та. Хамаагүй нэмжин байдаг бол. Одоо энэ цаг үед бол би бас тийм байсаар та. Эмэгтэй байвал илүү бага дээр байгаад байна шүү. Дээр. Ямар ч байсан онгод өөрийнхөө аюулгүй нөхцөлийг бодож байгаа бол хүүсийн нэмэгтэй болгох хэрэгтэй гэдэг. Гэтэ бас бичсэн байлд одоо ч нөгөө яг бөөм танад цаг үеч өөр болсон бөөмөр л одоос хэрэгж байгаа шүү дээ. Нөгөө эхнэр нь ингээд бажилтгийн дугтаа болоод таарчдаг гинт босгоор болдог хүлэн зөвшөөрөхгүй зөвшөөрөхгүй юу гээд хүний эхнэр болсоо хойд чинь тэгэл хэцүү шүү дээ. Хүний эхнэрээс илүү хүний ээж гэдэг нь илүү чухал гэдэг. Ээж хүний эхнэр тэгээд ээж хүн ялангуяа тийм үү хүүхэд төрүүлдэг эмэгтэй хүний сэтгэл бол тэр буруу чиг рүү явх нь хүүхэдтэй уягдаж байдаг учраас алдлаа алдлаа гэхэд тэгтээ сүртлээ алддаггүй. Тийм учраас онгодуудын хувьд удган дээр буух илүү сонирхолтой аа нэлээд зоригтой байж ирэхтэй зайранга төрүүлнэ шүү. Ягаад гэх юм бол эрэгтэй хүний сэтгэл уягдах орн зай маш бага байхгүй. Өөрөөр хэлвэл нэг хатурах юм бол гам мэтэл модоож тэрнээг өөрө хагаддаг нь эр хүн юм да. Ямар ч цаг үед шүү. Инх нь байна уу, дайны байна уу хамаагүй. Тэгээд яг хоо эмэгтэй хүмүүс чинь эрх хүмүүсийг бодвол бас арай нөгөө зүүн мэдрэмж чадамж нь өндөр гэж ярьдаг үст. Тэр бол хамаагүй. Хамаагүй. Онгодын хувьд хамаагүй байна шүү. Хамаагүй. Яг хоо эрэгтэй хүнээс илүү дотоод дуу хоолойгоо сонсч чаддаг эмэгтэй хүнд бол нөгөө байгалийн ажиглалтын үндэслэлтэй. Тэрүүгээрээ зөнтэй гэж яриад байх нь байна. Гэтэ эрэгтэй хүн зүгээр тэрийг анзаарахгүй өсөлтгөл их байхгүй юу? Түүнээс ажил цаазууртай. Задун дээрээ бол. Зүгээр эмэгтэй хүн байнга гүйгэрэх гэдэг үднэс зөнгөө ойлгох хурдан сонсож зурдаг юм та. Эрэгтэй хүн чинь байнга дотроо нэг юм бодож идэг учраас тэндээ зүгээртэй зөнгөө сонсох нь байхгүй байдаг. Ухамжтай юу? За тэгээд ийм л бүтэлгүй онгодтой та нар нөхцөл сунж амжилттайгаар одоо нөгөө нэг унгаасан улаачийн хараалуудыг тайлж дууссан. Тэрнээс чинь болоод би энэ улаач дээр маш нэр хүнд муутайгаар онгод болгон харахад муу хараач гэдэг. Одоо болтол нэр нь хадгалагдаж яваа. Тэгэхээр хизээ тэрнийд одоо тэр хараач нэр манай одоо балаг арилгах юм байгаа бөө мэд штэ. Зөв зөв 700 дүн хараасан гэвэл хүүхэн алдартай л хараач. Яг хараалаар нэг тэгж бүртгэл хөдлөл алдартай малдартай гэж тахин шитгэх үзэгдэл байхгүй шүү дээ. Харанхуй нэг юм харанхуйда л уусдаг. Мэдхгүй шүү дээ. Тэр хүн хэдэн хүн хараацсан байгааг мэддэг бол чинь баларч нь юм. Баларна. Тэр чинь хэдэн хараацсан хараад хэч мэдэх хүн байгаа л да. Алдартай хараач гэдэг хүн байгаа болохоор асууж байгаа юм л да. Бувсад байдаг бурганаг гэдэг зарим байсан гэж ярьжсэн надад алдартай хараач гэдэг. Тэр бол тодорцсон юм байна те. Тэгээ юу нэг хараал хийснийг болж үл нууж л явдаг байх гэж бодвол хараал ил болохоор хариулгын ихний шатаа авчдаг учраас хараалыг бол нууцлах нь өндөр ачаал богдолтой. Аа тэгтээ хараадын хар тэнгэр гэж байдгийн хогод жаманд ёс юм байлгүй гэж би боддог. Сайн мөн ил цаад үрдэг гэж. Тэг. Хараалыг сурталчлаад ч одоо яах вэ? Аа. Гэхдээ тэрнээс чинь болж оо хамаг зовлон эхэлж хараалаар ажид хийлээгээд биелэв амьдралдаа ашиг тусын хүрдээгүй. Уул нь бол тийм үү муугийн замыг хараалаар арилгана гэдэг үг сайхан үг байж тээ. Гэтэл яг тэрийг нь бол хийж чадаагүй болохгүй. Тэгэхээр маний тавиланд нь маний ертөнцид нь багтдаггүй юм шиг байна. Оо. За, яг ингэж удам дагаж бүлэхгүйгээр удмын биш онгож гисэн тэрийгэ дамуулж авч
буулгаж өтөөд явдаг бас нэг усуд бөө бас бөө шүү дээ ялгаа байхгүй тийм ээ. Тийм бөөгийн талаар тэр онгодууд болоход миний ойлгохоор тэнгэртэй дийдэхгүй байгаа юм шиг онгодууд нь. А тэгээд нэг эдэнд ингээд бичлээд ингээд шингээгээ дахиад гаргаад ирчихсэн. А тэрийгэ олон дамуулдаг ч юм уу эсвэл өөр хүн шиг дамжуулдаг. Шав дамжуулах ч юм ямар нэгэн байдлаар тэр эдэрээ дамнуулаад тэр онгодыг онгодоор бөөлж явдаг, тэр онгодын шид чадамжаар бөөлж явдаг. Бас бөөлөнүүд байгаад. Би хоёрч тийм онгодыг тэнгэрт нь мэдүүлж өгч байсан. Өөрөөр хэлбэл би даасан онгод болоход нь тусалж байсан гэсэн үг. Яах вдэ? Тэр ч бас хэцүү л тавилна л да. Нөгөө нэг тангарахтай үүлэнэ дүүргэж чадаагүй тэгж уягддгэ. Тэгэхээр нөгөө үүлэндээ тангараг өгсөн удамдаа биш үүлэндээ тангараг өргөсөн онгодууд юм. Туулдаг зовлон байхгүй. Тэгэхээр тэр үүлэн дүүртэл тэр хиндэрч хамаагүй бууж тэр үйл дүүртэл уягддаг байхгүй. Ойлгож байна уу? А яг энэ үйлийг мэдсэн хэрнээ улаач нар чинь их заван. Нөгөө үйлийг хийхгүйгээр өөр зүйлэнд ашиглаа сэтгэлийн гордогоо яваад байдаг байхгүй. Ашиглаад байна тий. Би бол хоёр ч үйлийг нь дүүргээд тийм уягд үйлийн уяатай онгодуудыг бол тэнгэрт нь харих эрхийг нь олж өгсөн. Гэтэ миний хувьд бол үйлийн тангараг өгөх дург. Тэгж уягд чинь гэж яадаг. Тэгээд тийм байл. Тэгээд удамдаа тийм үү бүтэлгүүдчлээ гэх тэнгэрт очих сайхан шүү дээ. Тэр онгодоо төлөөлөд ингэж нэг их хийсэн. Тэрийг онгодоо гэдэг онгод гэж нэрлэлчихсэн байна тий. А тэгээд тэр эдэн байгаад амнаж ирээд дуудлаа мэдчихэд л шууд тэр онгодыг болох боломжтой очиод ирдэг. Яг тэр үйл нь бас хөрсдөд байгаа үед тухайн эд амттай л байгаа тий. Тахил зална гэдэг асуу. Тий, тахил зална гэсэн асуу. Тахил дээр нэг тийм эд онгод гэж бичлчихэд а тэр тахил байгаа үед тэр онгод л буугаад байдаг. Дуудлага нь байвалдаг буугаад байдаг. Тэгээд тэр тахилын эдүүд чинь нөө үүлийн тангарагтай онгодоос үүсдэг. Зарим нэг одоо үүлийн тангараг өргөдөг онгодод тийм. Одоо нэг улаач хамааралгүй үүлээд өргөхийн тулд тиймэрхүү арга хэрэгэлдэг л дээ. Манай маныг дагадаг онгод шиг тийм үү. Тэр чинь удам хамаагүй шүү дээ. Гэтэ тэнд нарын хувьд удам дангасан онгодууд бол бултын хувьд бол хурдтай, хүчтэй, чадамж өндөртэй. Дээрэс нь угсааныхаа өв мэдээлгүүдийг умартахгүй явдаг бол эд тагаад ч юм уу хэр онгод болоод гүөх юм бол чадамжийнхаа 1/3-ийг л ашигладаг. Агуу зориг шүү дээ. Тийм чадамж ажиллана гэдэг. Чи ердөө хоёр гараа тастуулчаад булчлуу үрэг үүрэгтэй л адилхан шүү дээ. Ойлгож байна уу? Гэтэл сонсож байгаа тийм онгод бас шид хүч чадал өндөр байдаг гэж яриад байгаа юм. Шид чадал өндөртөөтэй тэгж явдаггүй. Өөрөөх ов цалинтай байдаг. Өөрөөр хэлбэл шид чад ашиглах боломжгүй. Өөрөөр л өөр ухсаан дараа бооно гэдэг. Тэгэхээр чи тийч одоо тэр онгод хизээч тэр үеэр бол улааж тамалт хөрөлгөх гэсэн үг болчихж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас шидэн бүрэн хоройтой. Өөрөөр шид гаргахгүй зөвхөн ухамсар оюуны сургалт хийх боломжтой юм гэдэг. Хүнийг хатгаж хүнээр юм бүрдүүлэх нь шүү дээ. Ямар нэгэн одоо тэгэхээр чи сайн менежер байхтай ихтгэлтэй байх тусам темирхүү үйл хийж болно гэсэн үг шүү дээ. Тэгээ овондоо итгэсэн онгодууд юу гэж явдга л да би ов нэртэй ч гэсэн ов нэртэй ч гэсэн дэ ерөнхийдөө одоохондоо арай тийх зэрэг алга одоохондоо шүү дээ энэ улаачийн дараа бас яаж явахыг хэн мэдлээ за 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 өндөрлцгээе за зүйл тав зүйл тав а улаачтууд өөрийн талаар сонирхолтой ярил а тэгэхээр зүйл тав авах аваад гээхийгээрээ